Олон зуун хүн, олон аргун төлөөлөгч, нийжгэнсэн ураа хашхран, Бурятийн өнцөг болон бүрээс ирсэн нутаг дэвсгэрийн олон нийтийн өөрөө удирдах байгууллагууд буюу ТОС-ууд өөрсдийн үйл ажиллагааг танилцууллаа. Бид өнгөлөн татлах торс сүлжиж бугуйвч аймс нэгтэг чадах бүхнээрээ тусалдаг. Доод жирэмд тосгоны Эко-Биос байгууллага нь энэ оны 1-р сард байгуулагджээ. Тэд тоглолт зохион байгуулах, орчноо дохижуулах, хоол хүнс бэлтгэх зэрэг олон чиглэлээр ажилладаг. Харин энэ нарийн боб бол Смискийнхний хоолны өв юм. Бид тосгоноо үзэсгэлэнтэй сайхан болгохыг хүсдэг. Талбайнуудаа дохижуулж бутна. Ногоон байгууламжтай болгож хогийн ургамалгүй бүхнийг цэвэр цэмцгэр байгаль дээлтэй байлгахыг хичээдэг. Мод тарьж тосгоноо өнгө жавхаатай байлгахыг зордгоо. Наадамдаа бусад бүс нутгийн төлөөлөгчд ч хүрэлцэн ирсэн байна. Вероника Сергеева бол Якутийн Эбэ байгууллагын идэвхтэн. Эбэ гэдэг нь тэжээгч их гэсэн утгатай. Тэрээр энэ ажлыг 8 дахь жилдээ хийж байна. Бүх зүйл өөр бичил хороололд нүүж ирснээр эхэлжээ. Олон хүүхдээ ээжийн хувьд энд хүүхдийн тоглоомын талбай байхгүйг би шууд анзаарсан. Тэгээд олон нийтийн өөрөө удирдах байгууллага байгуулж бүртгүүлэх санаа төрсөн. Дараа нь тэтгэлэгт төслийн уралдаануудад оролцож санхүүжилт авсан. Одоо манайх хүүхдийн тоглоомын талбайтай болсон. Бүхнийг хүүхдүүдийн сайн сайхны төлөө хийдэг. Улаан-Удын Ярослав Смолин 14 настайдаа хуршүүдээс үлгэр дуурайл авч Сарана байгууллагын гишүүн болжээ. Өдгөө тэрээр 2 дахь жилдээ чадах бүхнээрээ тусалж байна. Харин энэний ачаар өөртөө итгэлтэй болсон гэдгээ хүү ярьлаа. Ийм байгууллагын гишүүн хүн ямар зан чанартай байх ёстой гэж чи боддог вэ? Шийдэмгий зохион байгуулалттай бас тодорхой хэмжээнд санаачлагтай байх хэрэгтэй. Ингэснээр бүх зүйл нэг байранда зогсохгүй улам урагшилж сайжирна. Аливаа ажлыг гартаа авч бусдын тусламжийг хүлээлгүй өөрсдөө хийх нь ийм байгууллагын бүх гишүүний баримталдаг зарчим юм. Ийм байгууллагуудын гишүүд буудан дээр тухлан залхуурдаг хүмүүс бишээ. Тэд гадагш гарч ямар нэгэн зүйл хийдэг юм. Өөрсдийн эргэн тойрон дах ертөнцийг сайжруулж дэрэгдээ байгаа хүмүүсийн амьдралыг илүү сайхан болгодог. Манай бүгд найрамд тулсыг улам үзэсгэлэнтэй, баян чинэлэг, сэтгэлийн баялагтай үнэхээр гайхамшигтай болгож байна. Манай эдгээр гайхамшигтай хүмүүсийн ажилдаггүй, оролцдоггүй салбар гэж байхгүй. Та бүхнийг бусдын төлөө гэсэн сэтгэл баярлалаа. Та бүхэн өөрсдийн сэтгэлийн дуудлагаар ажилдаг. Та нарыг уриалгаж гуйх шаардлагагүй. Та бүхэн өөрсдөө очиж ажиллаа хийгээд бусдыг араасаа дагуулж хүмүүсийг манлайлан босгодог. Софья Петрова, Середина земли, Бурятия. Рамил тайгуу руу явахдаа хажигт хазуулжээ. Өдөржин ойд халуунд явсан ч энэ удаа хажиг үргэгч бодис хэрэглэхгүй байхаар шийдсэн байна. Харин орон биенээсээ хэд хэдэн хажиг олжээ. Гэвч энд арчилбагдал өгсөнгүй. Учир нь тэр жил бүр хажигт хазуулдагч. Урд өмнө ямар нэгэн үр дагавар гарч байгаагүй аж. Оройхон үйлжөөндөө бусч ирээд бие шалгаж эхлэхэд би 4 хачиг олсон. Хадж байхад нь юу ч мэдрээгүй. Өдөржөө явсан ч ямар нэгэн өвдөлт мэдрэгдээгүй. Хачиг мэдрэхдэггүй хаздаг юм байна лээ. Хачиг авсны дараа мэдээж хадгалж шинжилгээнд өгөх талаар огт бодоогүй. Зүгээр шатаачсан. Тэгэл болоо. Ямар ч үр дагавар гараагүй. Би маш сайн байсан. Хэсэг хугацааны дараа тэрний халуун огцом нэмэгдэжээ. Халуунаа буулгаад тайвширсан ч удалгүй биеийн хэмнэн дахин нэмэгдэн 39 градуст хүрсэн байна. Шинжилгээ өгөхөд цуснаас нь хажигт энцефалит илэрчээ. Тэрнийг яаралтай эмнэлэгт хүргэсэн бөгөөд хамгийн хүнд үе тэндээс эхэлсэн байна. Өдөр бүр 38 хэм халуурч мэдээж толгой маш хүчтэй өвдөж байсан. Толгой үнэхээр тэсгээ аргагүй өвдөн. Энэ л хамгийн хэцүү нь байсан баха. Хөдөлж чадахгүй, юу ч хийж чадахгүй, бараг хоолж чадахгүй байсан. Учир нь толгой дэндүү өвдөж байсан. Эмнэлэгт хэдэн 7 хоног халуурч аимшигтай өвдөлт мэдэрсэн нь тэрнийг хажигт хандах хандлага өөрчлөлтөд хүргэжээ. Хажигт хазууллаа, аваад хайчихлаа, цааш яваад өглөө гэж хөнгөн боддог байв. Харин эмнэлгийн орон дээр хэвтэх хүртлээ аюулын ойлгоогүй байжээ. Энэ ноцтой асуудал шүү. Маш ноцтой, дэндүү аюултай юм байна лээ. Ийм жижигхэн шавж ийм хүнд үр дагаварт хүргэнэ гэж би төсөөлж байгаагүй. Төсөөлж үзцгээе. Та амарч зугаалсныхаа дараа биедээ урилгагүй зочин байгааг илрүүлжээ. Тэрнийг шатаах гэж бүү яраарай. Эс бөгөөс тухайн хачиг өвчин тээгч мөн эсхийг тогтоох боломжгүй болох юм.
Бид шигдсэн хачиг илэрвэл манай эмнэлгийн хүлээн авах тасагт нэн даруй хандах шаардлагатай. Тухайн дүүргийн төв эмнэлгийн хүлээн авах тасагт очих хэрэгтэй. Тэнд хачгийг авч хачиг хазах замаар дамждаг өвчний үүсгэж байгаа эсийг шинжилж урьдчилан сэргийлэх аргыг сонгоно. Мөн шимэгчийг Роспотребнадзорын лабораторид хүргэж болно. Тэнд хачгийг хэд хэдэн аргаар шинжилдэг. Хамгийн гол нь хачгийг хатгаас сэргийлж, чихтэй хөвөнд хийж хүргэх хэрэгтэй. Чтобы клещ не высох. Манай вирус судлалын лаборатори хачгийг ИФА болон ПЭГО гэсэн хоёр аргаар шинжилдэг. Эдгээрс хамгийн орчин үеийн хамгийн сайн арга нь ПЭГО буюу полимеразын гинжин ургал юм. Одоогоор энэ аргаар хачгаар дамждаг 4 халдварыг шинжилж байна. Үүнд хачигт вирус энцефалит, хачигт виролоиц, анаплазмоз болон эрлихойс багтдаг. По словам специалистов, Мэргэжилтнүүдийн хэлснээр хачгийн идэвхжил өндөр байгаа нь 100 оройтож дуусаж байгаатай холбоотой. Статистик мэдээллээр улирал эхэлснээс хойш 1600 орчим хүн эмнэлэгт хандсан нь өнгөрсөн оны мөн ийхээс 500 тохиолдлоор олон байна. прошлого года. Энэ онд хачгаар дамжих халдварын өвчлөл өнгөрсөн оны мөн үеэс 27%-аар нэмэгдсэн. Хачигт вирус энцефалитийн 31, хачигт виролоизийн 29, хачигт рикетсиозийн 1 тохиолдол бүрдэгдсэн. Хачигт вируст энцефалитоор өвчлсөн хүмүүс бүгд энэ халдварын эсрэг вакцинд хамрагдаагүй байсан. Чтобы после отдыха Амралтаас сайхан сэтгэгдлийн хамтар урилгагүй зочин авчрахгүй тулд сонор сэрэмж хамгийн сайн хамгаалалт гэдгийг санаарай. Зөв хувцаслаж хачиг үргэгч бодис хэрэглэн ойд зугаалсныхаа дараа биеэ сайдар шалгахаа бүү мартаарай. проверять себя после прогулки. Игорь Иванович Бражник бол дайны үеийн хүүхэд. Тэрээр 1941 онд төржээ. Өсвөр наснаасаа биеийн тамир спортод дурлсан байна. Анх цанын спортоор хичээлж эхэлжээ. Сургуульдаа цанаар хичээлж, өвөл нь хоккей тоглодог байв. Харин 100 гүйж лапта тоглодог. Ер нь маш хөдөлгөөнтэй хүүхэд байжээ. бегал, играл в лапту, был очень активным. Мне было 13 лет. 13 настай байхад миний амьдардаг тосгонд байшин барьсан юм а. Буратын онхоод тав. Тэгээд пишин бариулахаар нэг пишин ч үрсэн юм. Тэр хүү 98 настай 1856 онд төрсэн байсан. Хамшлагат ёсыг халахаас ч өмнө төрсөн гэсэн үг. Би их шаламгай өгд байсан бололтой. Дараа нь чи их шаламгай юм а гэж хэлж байсан. Би түүнд тусалж тоосох зуурмаг зөөж өгдөг байлаа. Тэгэхэд чи спортоор хичээлэх хэрэгтэй гэсэн. Тэрвээс л бүх зүйл ихэлсэн дээ. Я ему помогал. Кирпичи подносил, раствор. Тебе надо заниматься спортом. Вот оттуда все и началось. Игорь Иванович Игорь Иванович эрхүүгийн биеийн тамирын техникумд элсэн оржээ. Тэрээр гавьяа дасгалжуулагч Александр Григорьевич Рудсхийн удирдлагын дор бэлтгэл хийдэг байв. Улмаар гүйлт, харайлт, бөөрөнцөг, түлхэлт, зээрэнцэг болон жад шидэлтээс бүрддэг хөнгөн атлетикийн 10 төрөлтөд голлон анхаарчээ. 1965 онд анхны дээд амжилтаа тогтоон эрхүү мужийн авраг болсон байна. Харин 1967 онд Ленинградад болсон ард түмний спартакиадад спортын мастерын болзол хангажээ. 1997 оноос хойш улсын 30 гаруй дээд амжилтыг шинжилсэн байна. Харин 28 жилийн дараа Тайбэд болсон спортын ахмад тамирчдын дэлхийн наадмаас зээрэнцэг шидэлт болон бөөрөнцөг түлхэлтийн төрөлд 2 алтан медаль хүртжээ. Игорь Иванович Бражник 2027 оны 5 дугаар сард тэнд дахин өрсөлдөхөөр төлөвлөж байна. Тэрээр 99 наснда тэмцээнүүдэд оролцсоор байгаа хосгүй тамирчин Константин Михайлович Познянскийн хамт оролцох юм. Он до сих пор выступает. Хамгийн үнцэнтэй медаль чинь аль нь вэ? Ну, мои все цены впереди. Миний бүх үн цэнтэй медаль одоо ч урд байгаа. Би нэг удаа Константин Михайловичд та дэлхийн дээд амжилт тогтоож болох шүү дээ гэж хэлсэн юм. Тэгэхэд тэр чи мэдээж мэрэгжлийн хүн. Миний бүх дээд амжилтыг эвдгэн гарцаагүй. Гэхдээ нэг амжилтыг минь эзэт эвдэж чадахгүй. Би авгаа эх орны дайнд оролцсон хүн шүү гэсэн. Би ч тийм ээ Константин Михайлович гэж хариулсан. Одоо бид байнга ярилцаж удахгүй болох дэлхийн наадамдаа бэлтгэж байна. Всемирным играм. Эти соревнования Эдгээр тэмцээнийг Олимпийн наадамтай харьцуулдаг. Тамирчид одооноос бэлтгэлдээ оржээ. Игорь Иванович дасгалжуулагчийн замналынхаа хугацаанд Олимпийн наадамд оролцсон 16 тамирчин спортын гавьяат мастер 3 болон бусад олон аваргыг бэлтгэн гаргасан байна. многих других чемпионов. Зөвлөлт холбоот улсын спортын мастер, Оросын холбооны улсын гавьяат дасгалжуулагч, эрхүү мужийн хүндэт иргэн Игорь Иванович Бражник диплом голдуулнаа.
В 2020 2026 онд Игорь Иванович Бражник бас нэгэн үнцэнтэй шагнал хүртжээ. Тэрээр Эрхүү нутгийн Бахархал бүс нутгийн 3 дугаар уралдааны ялагчдын нэг болж Эрхүү мужаа бид чамайг алдаршуулна төрөлд шагнал хүртсэн байна. Артур Рощупкин специально для программы «Новости». Дмитрий Мария Кондряв нар бол залуу эмч нарын гэр бүл. Тэдний мэрэгжлийн замнал ижилж анатомиг сонирхох сонирхол бус харин яруу найрагт дурлах сэтгэл нь тэднийг ойртуулжээ. Шүлэг жүжгүүдийг өргөн хэлбэрээр тайзан тоглодог байсан юм а. Сонгодог бүтээлээс эхлээд рэп хүртэл сэдвүүдэд тохирсон бүх төрлийн шүлгийг ашигладаг байлаа. Бид анхны актемд сурлаж байхдаа танилцсан юм а. Хамтдаа уран бүтээлийн дугууланд явж яруу найраг хичээлж байгаа танилцсан юм. Урт удаан идэвхтэй амьдрал үндэсний төслийн зорилтыг биелүүлэх хүрээнд шинэхэн гэр бүл Читагийн улсын анагаах ухааны академид өөр тойргийн эмнэлгүүдийн зорилтод хуваарийн дагуу суралцжээ. Сургуулаа төгсөөд хуваарийн дагуу ажиллах асуудал тулгархад эрүүл мэндийн яам гэр бүлийг салгаж болохгүй гэж шийдсэн байна. Сарын өмнө Марияг нөхрийнх нь ажилдаг эмнэлэг Нерчинск руу шилжүүлжээ. Одоо тэрээр Орионы эмнэлэгт дотрын эмчээр ажиллаж байна. Хамт олонтойгоо хурдан дотносож өвчтнүүдтэйгээ тэр даруй хил хамаа олцжээ. Эмийн мусамлаас гадна эмэгтэй хүний энэрэнгүй ойлгож хандах чадвар нь эмчилгээг түргэсгэхэд тусалдаг байна. Өвчлөлийн 50 орчим хувь нь сэтгэлзэн шалтгаантай байдаг. Ийм үед хүнийг сонсож сэтгэлзэн хувьд тусна дэмжих хэрэгтэй. Тэгвэл өвчтний биеийн байдал мэдэгдэхүйц сайжирдаг. Би сургуулийн сурагч байхаасаа л эмч болохыг хүсдэг байсан. Өөр ямар ч мэргэжлэр өөрийгөө төсөөлдөггүй. Хүмүүст туслах дуртай. Мне нравится помогать людям. Харин Дмитрий дүүргийн эмнэлгийн сэхэн амьдруулах тасагт нойргүй шөнийг өнгөрүүлдэг. Өвчтний амийг аврах хамгийн хүнд үүргүүдийн нэг тэрэнд оногдно. Энд хаалгааны ширээн дээр төрөл садан эсвэл дотны найз нь байсан ч бүх сэтгэл хөдлөлөө хянах шаардлагатай болдог. Заримдаа шантрах үе гарнаа. Гэхдээ маш хүн тохиолдол тулгарч амьд гарах найдваргүй мэт байсан өвчтнийг үхлийн ирэмгээс аварч чадсан мөч бүхэн тэр мэдрэмжийг үгүй хийдэг. Тэр үед би чадлаа гэдгээ мэдэрнэ. Ийм өвчүүдэд ажиллаад эми хийдгүүгээ ойлгодог. Тэр мэдрэмж бараг л жигүүр ургуулдаг шүү. Мария Дмитрий нар ажлын бус цагаараа эмчийн цагаан халаада биеийн тамирын хувцаар сольж явган ажилд гардаг. Бид Котле байгалийн дурсгалт газар, чөтгөрийн оргил, нарны хаданд очисон. Ер нь Чита дүүргийн аялал жуулчлалын бүх газраар явсан. Тэдний зорилго бол Нерчинскийн ойролцох сонирхолтой онцлог газруудаас аль болох олныг нээх явдал юм а. Яган дүүрэг Оросын өнцөг булан бүрээс ирсэн зочдын анхаарлыг дахин татлаа. Энд Каспийн хязгааргүй уудам усан мандлын дунд Бадамлынхоо цэцгийн 5 дахь удаагийн ойн наадам эхэллээ. Наадмын нээлттэй Бадамлынхоо мэндэлсэн нь театрчилсан удирдгал болон усан дээрх сэтгэл татам үзүүлбэрээр эхэлжээ. Энэхүү тоглолт нь үндэсний гүн гүнзгий агуулгатай атлаа зочин бүрд нээлттэй баярын уур амьсгалыг бүрдүүлсэн юм. Халимгийн тэргүүн Бату Хасиков наадмын зочдод мэндчлэгээ дэвшүүлэхдээ баяр жил бүр улам өргөжж улс орны өнцөг булан бүрээс улам олон зочин татаж байгааг онцолжээ. Мөн Бадамлынхоо цэцэг халимгийн соёлд онцгой ач холбогдолтойг тэмдэглэв. Бадамлынхоо бол бидний хувьд зүгээр нэг цэцэг биш. Энэ бол дэсвэр хатуужил мэрэгэн ухааны бэлэг тэмдэг. Усны хүнээс тэмүүлэн ургаж, жинхэнэ гоо үзэгслэн ариун чанар, тууштай хичээл зүтгэлээс төрдгийг жил бүр бидэнд сануулдаг гэж Хасиков хэлжээ. Бадамлынхоо цэцгийн наадам халимгийн нэрийн утас болсон. Зочид халимгийн талаар улам ихийг мэддэг болж байгаа. Алтан зуул Бадамлынхоо цэцгийн наадам зэрэг арга хэмжээг манай улсын нийслэл Москва хотод сурталчилдаг. Олон халимгийн талаар мэдж авч байгаа нь маш чухал хэрэг. Энэ манай хөгжилд шууд нөлөөлдөг. Иргэд цуглан нэгдэж дэмжиж, дэд үтц сайжран шинэ орон зай бий болж орчин тогтжиж байгаа талаар би холбооны төвийн хамтран ажиллагчдайгаа хуваалцдаг. Энэ бүхэн бид нэгдэж ажиллаж чаддаг, төлөвлөгөө гарган хэд хэдэн алхмын цаадахыг хардаг гэдгийг харуулж байна. Тиймээс бидэнд итгэж тусалж болно. Сорилт бэрхшээлтэй цаг үе хэдий ч халимаг бүх салбарт хөгжлийн замаар итгэлтэй урагшилж байна.
Наадмын гол үйл ажиллагааны уламжлал ёсоор Лаган Сап Челленж 2026 Сап Серфингийн бүгд наримдах улсын нээлттэй тэмцээн байлаа. Тэмцээнд Москвагаас Махачкала хүртэлх хотуудын тамирчид төдийгүй Белорусын төлөөлөгчид ч оролцжээ. Хүссэн хүмүүр йогоор хичээлж дараа нь Янган өнгийн цэцгийн нахианд өндөрхөн нам гүм ус замаар Сап тавцангийн тайван аялал хийх боломжтой байлаа. Халимгийн үндэсний хоолны амталгаа, тоодо бичгийн сургалт, үндэсний хөгжмийн их шигэн зочдыг ойрд Монголын ертөнцийн түүхээр аялуулсан байна. Үнэхээр үзэсгэлэнтэй хүмүүс цуглаж баяраа тэмдэглэж байна. Ийм арга хэмжээ маш хэрэгтэй, хүмүүсийг ч нэгтгэдэг. Би ийм баяр наадмыг зохион байгуулахыг бүрэн дэмждэг. Ийм арга хэмжээ надад таалагддаг. Дахин оролцмоор санагдаж байна. Манай хотын талаар улам олон хүн мэддэг болж байгаад бид баяртай байна. 5 дахь удаагийн Бадамлиухай цэцгийн наадам халимаг бусдыг чаддгийг дахин баталжээ. Энэ нутаг байгаль, спорт болон нүүдэлчин ард түмний гүн түүхтэй нэгдэн нийлэх ховор мэдрэмжийг зочдод бэлгэлдэг. Наталья Доржиева, середина земли, Калмыкия. Зураг авалтын баг Оросын нийслэлд 10 хоног ажиллах төлөвлөгөөгөө хэлэлцэж байна. Хийх ажил их хөтөлбөрийг минут бүрээр нарийн гаргажээ. Орост бид зөвлөлтийн зэргүүд олзлогдохстыг чөлөөлөх үед удирдах байсан занждын үр удамтай ярилцлага хийж байна. Цуслангийн байшинд нь зураг авч архивтай ажиллана. Бодит орчинд хийх зураг авалтч маш чухал үүрэгтэй. Мартагдсан генерал бүрэн хэмжээний баримтат киноны найруулагч Фан Ли дэлхийн 2 дугаар дайны түүхийн төдийлөн олон танигдаагүй хуудсуудыг дахин нээж байна. Киноны нэр утгаа шууд илэрхийлж байна. Холбоотны орнуудын олзлогдсон цэргүүд үнэхээр мартагдсан. Холливуудын нэг ч кино энэ түүхийг хизээж харуулж байгаагүй. Түүхэн кинонд зөвлөлт хятадын цэргүүд хамтран хятадын зүүн хойд нутаг дахь холбоотны орнуудын олзлогсдын хуаранг чөлөөлсөн 8 дугаар сарын шуурга ажиллагааны тухай өгүүлнэ. Бид Америк болон Филиппинд очиод ирсэн. Гол ажил бол ярилцлагуудын зураг авалт. Ярилцлага маш их учраас тоог нь хэлж мэдэхгүй байна. Найруулагч биднээс яриаг албан ёсны хэм маяг тодорхой форматаар авахыг хүсдэг. Найруулагчийн Москвад уулзаж байгаа киноны бааtruуд бол чөлөөлөх ажиллагааг зохион байгуулахад чухал үүрэг гүйцэтгэсэн домогт цэргийн жанждын өрөөдм юм. Тэдний дунд маршал Малиновскийн охин маршал Захаровын ач охин маршал Василевскийн 30 хүү бий. Найруулагчийн хувьд кинонд дурсамжаас гадна түүхийг бүтээлсэн хүмүүсийн амьдарч байсан цуслангийн байшин, гэр орны уур амьсгалыг харуулах нь чухал юм. Хүмүүс түүх сонирхон сайн хэрэг, сонирхох хүрээ нь өргөн байх тусмаа бүр сайн. Тэрчлэн төрөл төрөсөд нь зөвхөн өөрсдөд нь хадгалагддаг ховор материалыг найруулагчид үзүүлжээ. Эдгээр материал түүхэн киноны үнэн бодит байдлыг батлахад хэрэг болно. Москва дахь зураг авалтын байршлууд киноны хувьд онцгой чухал байлаа. Учир нь хүмүүсийг аврах ажиллагааны түүх жухан Москвагаас эхэлсэн бөгөөд хотын архивуудад хосгүй баримт бичгүүд хадгалагдаж байна. Тухайн үеийг гэрчлэх ховор баримтуудыг Москвад судлаач, түүхч, архивчдаас бүрдсэн бүхэл бүтэн баг ирж хааж кинонд зориулан бэлтгэжээ. Тэрчлэн Хятад Америкийн архивын мэдээллийг баяжуулахын зэрэгцээ тухайн үйл явдлыг зөвлөлтийн талаас хэрхэн харж байсныг ойлгохын тулд гэрчүүдийн мэдүүлэг шаардлагатай байв. 70-80 жилийн өмнө зөвлөлт Америк Хятад маш сайн хамтран ажиллаж байсан. Тэр жилүүдэд бие биедээ тусалж ялд байгуулахад харилцан дэмжлэг үзүүлсэн. Хэрв ийм хамтын ажиллагаа байгаагүй бол 1945 оны ялалтч байхгүй байж мэднэ. Дипломат корпусын төлөөлөгчдтэй ярилцлага хийхээр киноны зураг авалтын баг Москвад дахин ирнэ. Кино ойролцоогоор 2 цаг үргэлжлэх бөгөөд эх оны 9-р сард нээхээр төлөвлөсөн байна. Энэ кино бүх улс оронд ач чухал ач холбогдолтой. Манай дэлхий дээр хүний амьдралд хамгийн чухал зүйлс нь дайн бус, инх тайван гэдэг орчин үеийн үзэгчдэд харуулахыг бид хүсэж байна. Екатерина Глазунова, Варвара Кривчикова, Павел Глазунов, CGTN, Москва.
от контроля за каждым. Хөдөлгөөн бүрийг хянахаас эхлээд зөвлөгөө зөвлөмж өгөх хүртэл Хятадын зүүн өмнөд нутгийн Фижоу хотын цэцэрлэгт хүрээлэнгүүд өдөр тутмын биеийн тамирын дасгалд дижитал шийдлүүдийг нэвтрүүлж байна. Сихэ цэцэрлэгт хүрээлэнгийн 30 гаруй иж бүрдэл ухаалаг фитнес төхөөрөмж нь дасгал хийсэн хугацаа, давталтын тоо, шатаасан илчлэгийг бодит цагийн гормоор бүртгэх боломжтой. Хиймэл оюун ухааны ачаар энгийн хэрэглэгчид өмнө нь гол төлөв мэрэгжлийн тамирчид хүртээмжтэй байсан технологиг ашиглах боломжтой болжээ. Эд нэвтрүүлсэн хэмэл оюун ухааны систем маш хэрэгтэй шүү. Энэ нь бөмбөг болон миний хөдөлгөөний хурд зэрэг бэлтгэлийн мэдээллийг цуглуулж, далд гормоор задлан шинжилдэг. Тусгай мэдрэгч болон хиймэл оюуны алгоритм ашиглаж, систем нь бэлтгэлийн үр дүнд үндэслэн зөвлөмж өгч, хэрэглэгчдэд дасгал хийх бүрдээ техникээ сайжруулахад тусалдаг. Сүүлийн жилүүдэд бид ухаалаг фитнес төхөөрөмж нэвтрүүлж, ухаалаг удирдлагын системүүдийг амжилттай дурсан. Одоо эдгээр төхөөрөмжийг цэцэрлэгт хүрээлэн болон орон сууцны хорооллуудад байршуулсан. Ингэснээр оршин суугчид гэрийнхээ ойролцоо спортоор хичээлэх боломжтой болсон маш тохиромжтой. Фужоу хотод ийм хэд хэдэн ухаалаг спортын цэцэрлэгт хүрээлэн бий. Тэдгээрийн байгууламжийг онлайн платформд холбосноор оршин суугчид гар утсаараа сул талбай байгаа эсгийг шалгаж, талбайгаа захиалах боломжтой. Хятадын өмнөд нутгийн Гуанжу хотод ч технологийн тусламжтайгаар хотын орон зайг шинжилж байна. 1996 онд Тянхэ спортын төвийн дэргэд байгуулсан Хятадын анхны бүх нийтийн биеийн тамирын замыг орчин үеийн дижитал функцээр тоноглон шинжилжээ. Одоо хотын оршин суугч гадаа хийсэн дасгалынхаа үр дүнг хянах боломжтой болсон байна. Би хөвчлэн 7 хоногийн 3 удаа энд гүйж дараа нь хүчин дасгал хийдэг. Энд бүх насны хүмүүсийг харж болно. Тэд олон төрлийн дасгал хөдөлгөөнөө сонгон хичээлдэг. Гуанжу хот одоо байгаа спортын байгууламжуудаа шинжилгээний зэрэгцээ, гүүр болон замын улзуурын доорх ашиглагддаггүй. Хотын орон зайг фитнесийн шин талбай болгон хувиргаж байна. Ухаалаг төхөөрөмж хиймэл оюун ухааны дэмжлэгтэй бэлтгэлээс эхлээд дижитал платформ, шинжилэн тогтворсон нийтийн байгууламж хүртэлх инновацийн шийдлүүд Хятадын хотуудын улам олон оршин суугчид эрүүл амьдралын хэв маягийг баримтлах, амжилттай хянах шинэ үр дүнд хүрэхэд нь тусалж байна. И стремиться к достижению новых результатов. Ван Цаньхуэй, Иван Молостов, CGTN.